welcome back. Today I am joined with my friend and fellow Mongolian makeup artist Anna. Today we decided to do a get ready with us video. For the majority of the video we will be speaking in Mongolian since we both are Mongolian. I'll be sure to put subtitles in the video for you so you can understand what we're saying. But yeah, let's go ahead and get started. Сайн өглөө. Өнөөдөр би хамгийн анхныхаа хамтарсан видеог Анатагаа хийж байна. Энэхүү бичлэг маань бидэнтэй хамт бэлэн болооч гэсэн бодол болно. Өнөөдрийнхээ бодолтондоо бид хоёр маш их олон адилхан өнгө, адилхан бүтээгдэхүүн хэрэглэсэн. Тэгээ яаж ийм хоёр өөр стайл гарах вэ гэдгийг харуулсан юм аа. За тэгээд бид хоёрын хамтарсан хоёр дахь видео маань миний YouTube channel дээр гарсан бөгөөд бид хоёрын хэрэглэсэн адилхан бүтээгдэхүүнүүдийг яагаад хэрэглэдэг, юунд нь дуртай вэ гэдгээ илүү тодорхой ярьж, за бас мөн та бүхний асуусан асуултуудад бид хоёр хувийн зүгээс хариултыг өгөх болно. Линкийг би доор тавьсан байгаа. За ингээд хэлцгээе. Хамгийн эхлээд чи спрей хийгээгүй юу? Би хамгийн эхлээд шууд Stella-гийн нүүрний өнгө засагч primer-ыг ашигланаа. Би болохоор Scandinavia гэдэг брендийн Primaltic Team spray. Удаалтай арьстай бүсгүүчүүдэд энэ primer миний хэрэглэж байгаа primer зүгээр сонгоод үзье. Улаалт дарж өгдөг. Крем төрсний дараа улаалт харагдаад идэх болохоор энэ таймаар ч өгдөг. За өнөөдрийн миний хэрэглэж байгаа крем бол Clinique-ийн Beyond Perfecting гэсэн concealer-тэй foundation хоёулаа цуг ийм гоё түрхэгчтэй. Айгу ингээд хэрэглэхэд эвтэйхэн. Амар. Анаас хэрэглэнэ. Нэгдгээр адилхан өнгө ашигладаг болохоор би Malaгийн нэг ашиглаж үзэх шийдсэн. Би Real Techniques-ийн Perfecting Sponge гэдэг ийм porcelain ингээд тэрийгээ сайн уусгаж өгнө арс руугаа. Хэрэглэхээс өмнө бас жоохон нүрэндээ тарааж өгөх хэрэгтэй. Тэгж жаад уусгасан илүү амархаа. Porcelain бүтээгдэхүүн руугаа таахгүй даа. Тэгвэл тэрхий уучтай тийм. За би болохоор бэрэг блендер ашиглана. Бид хоёр адилхан өнгийн крем хэрэглэж байгаа мөртлөө жоохон өөр харагдаад байна тийм ойлгийн хайрсан тийм юм байна. Надад бол маш таалагдж байна гэрээ. Аюусаа үүд дарддаг юм байна. Аюусаа үүд дарддаг юм. Одоо би өнгө засагчаа хэрэглэн нүднийхээ доор. Энэ болохоор Becca-гийн Under Eye Brightening Corrector гэдэг нэртэй. За би болохоор NARS-ийн үүд дарагчийг нүрнийхээ өөг болон баг зэргийн гэрэл тавьж түрхэж өгч байгаа маа. Би тавьсан өнгө засагч дээрээ Sephora-гийн Bright Future гэсэн gel serum concealer хэрэглээд дээрээс нь ингээд давхарлаад тэгээ би sponge-аар хоёулангийн уусгаад өгье. Үүнийхээ дараа Laura Mercier-ийн translucent пудрыг тавьсан бүх крем болон өөд дарагчаа хотторжуулж өгнө. Хөлбөнд хүрчих гэсэн үг. За би болохоор sponge дээрээ тэр адилхан пудрыг аваад зөвхөн нүднийхээ доор тавьсан тэр өөд дарагч дээрээ тавина. За ингээд нүрээ тэр чигт нь бүдрээ төрснөхийн дараа би Kat Von D-гийн гэрэл өдрийг ашиглах болно. За миний хувьд би энэхүү бор өнгийг баг зэргийн энэтэй холиод одоо хацарныхаа ясны доор сүдрэг гаргаж өгнө. Би бас контур хий. Би ялгаар Benefit-ийн Hoola гэсэн тийм бронзер хэрэглэж байгаа. Эхлээд энэ дээр яхаа хоёр тал арсандаа жоохон өнгө оруулъя. Заримдаа бид нэр тэр чигт нэг өнгийн крем гэрэлтүүлж төрсний дараа нүүр их том байлгаар харагдаад байдаг. Тийм учраас иймэрхүү сүдэр нэмж өгснөөр нүүр нь маань илүү өнгө нэмж илүү натурал байгалаараа над туссан юм шиг харагдах болно. Жоохон илүү контураа төрчихсөн бол нөгөө пудра аваад яг энэ доогоор нь пудраараа ингээд жоохон уусгах өгч болно. Тэгэхээр нөгөө төрсөн сүдрийг чинь илүү том, гоё цэвэр харагдуулж байна. За одоо ингээд хоёул хацар өнгөлөгч хэрэглэе те. За хоёрын хэрэглэж байгаа адилхан хэрэглэх. За хоёрын хэрэглэж байгаа Too Faced-ийн I Will Always Love You гэсэн хацар өнгөлөгч байгаа. Нэртэй хацар өнгөлөгч. Тэгээд ийм өнгөтэй. За ингээд үүнийхээ дараа хоёул гэрэлтүүлэгчэд явах. Тэгээ. Өөрийн хэрэглэж байгаа гэрэлтүүлэгч Becca-гийн Oppo Shimmering Skin Perfector гэдэг нэрнээ. Нэг авчихсан байгаа маа шууд тийм ээ. Хамгийн дуртай. Миний ч гэсэн хамгийн дуртай хайраа. Дурал гоё цаанаасаа гэрэлтэж байгаа юм шиг харагдуулж өгдөг тийм. За чи хамран дээрээ тэрийг төрхөө. Жаахан төрчих. Би багсаад. Би хамран дээрээ ийм жижигхэн багсаж жоохон төрчих.
За одоо хөмсгөө боднаа. Хөмсгөө бодлоо бид хоёр мөн адил. Anastasia-ны deep brow, dark brown гэсэн. Тийм чи задхан гин dark brown гэдэг. За хөмсгөө зурхтаа би болохоор эхлээд төсмөлөөс нь хэл зурдаг. Төсмөлийн баг зэрэг тод зураа. За тэгээд урагшлах тусмаа уусгалтай бүдэг зурхтаа. Хийчихсэн. Маш бага бүтээгдэхүүн хэрэглэхгүй бол Anastasia бас их өргөн өтгөн зузаан хөмсөх гэдэг тийм ээ. Тийм. Ийм spoolie гэдэг багсаар ингээд сайн бас самбаа тийм. За ингээд хөмсгөө бодож дуусныхаа дараа бид хоёр MAC-ийн soft ochre-ийг ашиглаад хөмсгнийхөө доотлыг жоохон зураад бас мөн нүдээ prime болж base төрөж өгч байгаа. За бид хоёр одоо нүдний танаа ашиглаж байна. Би болохоор Natasha Denonaгийн palette-ийг хэрэглээд энэ хоёр өнгөөр эхэлнэ. За миний хувьд болохоор Morphe-гийн 35O гэсэн нүдний таныг ашиглах болно. За би бас мөн энэхүү дулбар шар бор өнгө орсон өнгүүдийг ашиглаад за тэгээ голд нь энэхүү цайвар саатан өнгийг тавих болно. Эхнийхээ тэр өнгийг би бас доогуура зурна. За харин саатан өнгө авахын өмнө би энэхүү спрейг тагсраа баг цагийг цацаж өгч байгаа. Ингэсэн тохиолдолд нүдний маань тэн илүү тод гарч өгдөг. Спрей байхгүй бол та нүдний дусаагаар эсвэл баг цагийн ус ашигласан ч болно. За ингээд нүднийхээ цаг хэсэгт саатан өнгө тавьчих. Би одоо бүр илүү гүн бор өнгөөр давхарлаж өгнө. Сармаасныхаа орхон. Дээрээс нь давхарлаа өнгөнүүдээ сайн уусгаж өгөх хэрэгтэй. За одоо нүднийхээ тэнийг хэрэглээд дууслаа бид хоёр. Одоо хоёулаа нүдний контур. Миний хэрэглэж байгаа контур бол Tarte's Clay Paint Liner гэсэн хар өнгөтэй контур байгаа. За харин минийх болохоор Inklock-ийн 77 гэсэн тосон контур. За би хар контураа бас нүднийхээ доогуур зурна. За би доогуура тавьсан контур дээрээ хар нүдний тэнээр дээгүүр нь явуулаад тэрийг сайн уусгаж өгөөд өнгийн тодруулаад тавьчлаа. Тэгээд би гүн бор өнгөөрөө тэр дээгүүрээ өшөө уусгаж өгнө. За миний хувьд болохоор төрхсөн тосон контур дээрээ давхарлаад шингэн контур явуулж өгч байгаа шүү. Би ч гэсэн одоо Kat Von D Tattoo Liner гэдгээрээ адилхан оногийн хийснээр тосон контур дээгүүрээ контураа илүү тод удаан байлгахын тулд дээгүүр нь усан контураар давхарлаа. За одоо сармаасаа будъя. Би MAC-ийн Extended Play Giga Black гэсэн сармаасны будгаар авч байгаа. Энэ болохоор уснаас хамгаалсан юу сайн будаг. Усны хамгаалалтай будаг ямар будаг байдгийг охтууд минь асуудаг шүү дээ. За миний хувьд болохоор би сармуусаа наасныхаа дараа сармуусныхаа будыг төрхий түүнийг хооронд нь чингэж өгдөг. Юм учраас би сармуусаа наах гэж байна. Өнөөдрийн миний ашиглаж байгаа сармуус маань House of Lashes-ийн Siren гэсэн нэртэй сармуус. Миний хэрэглэж байгаа сармаас болохоор хоёр өөр төрлийн сармаас би давхарлсан байгаа. Нэг нь болохоор MAC-ийн 43, нөгөөх нь болохоор Wispy гэдэг хоёр сармаасыг цугнаагаад дэрүүгээр том харагдах юм шүү дээ. Тийм, тэгэхэд бол хоёрыг давхарлсан байгаа. Ана бит хоёр хоёлоо сармаасаа наахын тулд хөмсөг зулгаагч хэрэгэлдэг. Дэхэн тий амархан болгож өгдөө. За ингээд сармаас наачаараа юу гойлч тий. Тий. За би оногийн хэрэгэлсэн чи харуулсан бит. Харуулсан. 35O. Тийм 35O-гийн энэ гоё гэлтгансан сата өнгийг хэрэглэнэ. Яг энэ нүднийхээ гурхаад насагтана. За ингээд хоёулын нүдэн дуусчихлаа тий. За уруулаа ямар өнгөөр за уруулаа болохоор би MAC-ийн In Control гэсэн уруулын хүрээлэгчийг Dose of Colors-ийн Bear With Me гэсэн өнгийг холж ашиглах юм уу гэж бодож байна. За чи ямар өнгө ашигламаар вэ? Би чиний надад биелж гисэн. Dose of Colors-ийн Truffle гэдэг өнгө хэрэглэе. Хоног дуусгаар би энэ уруул хүрээлэгчийг хэрэглэчихдээ адилхан өнгө юм чинь нэ. Минийх арай жоохон ягаан дуу, жоохон зөөлхөн мартлагийнх болохоор илүү бор хөрөн өнгө. Тэгэхээр Matte уруулын будгаар будгаар хүрээлэх хэрэгтэй болоод байдаг тий. Түр ирээд цэвэрхэн. Тий.
Мат уруулын бод юу хатгаараа их хөвчлэн тийм нөгөө сайн уусаагүй харагдав яг энэ нэрмээрээ. Бас октод маань асууж байсан шүү дээ. Ямар уруулын мат бодог хамгийн сайн гэж чиний хувьд ямар доктортай вэ? Надад бол энэ дөөсөг когоос маш их таалагдсан. Чиний хувьд ямар нэгэн тийм брэнд байна вэ? Би энэ Steel-ийн бодгоныг аягүй ашиглаж байна тий. Энэ Steel Pilot гэдэг шүү дээ. Тэр юм шиг. За би одоо тэгээд хүрээсний дэг зурна. Сайн уусгаж өгөх хэрэгтэй. За ингээд бид бэлэн болчихлаа. Хүсэж янзлчлаа тий. Бид хоёртай бэлэн болсон октодоо маш их баярлалаа. Ана бид хоёрын 2 дахь видео би доор линкийг байрлуулчих. Тэгээд манай Анагийн YouTube channel дээр очиод subscribe хийгээд үзээрэй. За хэрвээ та бүхэн бид хоёрын хамтарсан видео таалагдсан бол та лайк дараарай. Бас мөн өшөө олон ямар видео үзэх хүсэлтэй байгаагаа комментээр илэрхийлээрэй. За тэгээд дараагийн видеод баярлалаа.